Улсын хурлаас гаргасан хяналтын хувьтай холбоотой цэцэн дүгнэлтийн асуудлыг бид нар хэлцэж байна. Төрийн байгуультайн байнгын хороогоор энэ хуулийг энэ цэцэн 5 дугаар дүгнэлтийг хэлцээ. Хүлээж авах үндсэл байхгүй байна гэж үтсээ. За яагаад гол нь бол энэ хуулийн гол үзэл санаа нь бол төрийн өндөр албан шалтнуудыг томилоход ямар хүн томилогдож байна, шаардлага хангаж байна уу, үгүй юу гэдгийг олон нийт мэдэх эрхтэй энэ эрхийг баталгаажуулсан хууль учраас Улсын хурлаас гаргасан хууль үндсэн хуультай зөрчилдөөгүй цэцэн дүгнэлтийг хүлээж авах үндсэл байхгүй байна гэж үзсэн. Гэхдээ энэ асуудлаар одоо жишээ нь өнөөдөр их хурл дээр ингээд хэлцэж байгаа байдлыг харахад, эргэн цэцэд гомдол гаргасан байдлыг харахад энэ бас өөрөө цаашдаа бид нар хууль боловсруулалт болох шаардлага байна. Нийгэмд янз бүрийн байр суурь байна, янз бүрийн ойлголт байна гэдгийг харуулж байгаа ийм үйл явдал болж байна гэж бодож байна. Улс төрчдийн дунд ч нийгмийн дунд ч нэгдсэн ойлголт, нэгдсэн зохицуулт шаардлагатай байгааг энэ цэцийн дүгнэлт, цэцийн тэмдэгтийг тойроод хэлцэж байгаа өнөөдөр энэ асуудал харуулж байгаа. Гол асуудал юундаа байна гэхээр одоо банк хороон дээр үхэлсэн хүмүүсийн байр суурь өнөөдөр одоо янз бүрийн өнцгөөс байр суурь элтгэж байгаа гишүүдийн үгнээс харахад ерөөсөө үндсэн хуулийн цэцгэж ямар байгуулга юм бэ? Яг ямар асуудлыг хилцэж явах ёстой вэ гэсэн ийм наривчлсан зохицуултууд хэрэгтэй байгааг харуулж байгаа. Засаглалын 3 салбарын тухай ойлголт бий, хууль тогтоох, шүүх, гүйцэтгэх засаглалын байгууллагуудын тухай энэ суур зарчимтайгаа нийцүүлсэн хэн юугаар хариуцчих юм бэ гэдгийг маш сайн зохицуулсан ийм дараагийн асуудлууд хүлээгдэж байна гэдгийг бас харуулж байгаа. Сая гишүүд бас ярьж байна. Одоо үндсэн хуулийн цэцүүлд аж ахуйн нэгжийн байгууллагын асуудал руу хүртэл ордог боллоо гэх. Та бүхэн анзаарсан баг цэц дүгнэлт гарахтаа дандаа үндсэн хууль, бусад хууль тогтоомж гэсэн үг үндслээд хуулийн өвн бүгд тэгшрэхтэй байх ёстой гэсэн үндслүүд хэж байгаа юм аа гаргадаг. Энэ ч одоо аргач байхгүй, ялангуяа үндсэн хуулийн зарчмуудтай. Тэгвэл дотор нь одоо ялгаад үндсэн хуулийн цэц бол зөвхөн ийм асуудлуудыг ийм хүрээнд хилдсэн. За бусдыг энэ захиргааны иргэний зөвшөллийн эрүүгийн бусад одоо тусгаарсан шүүхэн шийдвэрлэдэг гэсэн ийм зохицуултад хэрэгтэй байна гэдгийг бас ярьж байгаа хүмүүс. Ингээд зохицуулсан улсууд байдаг юм байна. Үндсэн хуулийн цэц буюу үндсэн хуулийн шүүхэн зөвхөн ийм юм бүрэнд асуудлыг хилдсэн. Бусд нь бол одоо тэр чиглэлийнхаа асуудлыг тусгаарсан шүүхүүд нь хилдсэж байгаа гэж. Тэгээд дээр нь үндсэн хуулийн цэц өөрөө шүүх мөн үү биш үү гэдэг дээр нэгдсэн ойлголт, нэгдсэн зохицуулт хэрэгтэй болж байгаа. Энүүнийг бидний тодорхой болгочоод дараа нь яг одоо өнөөдрийн маргаантай болгочхол дараа нь энэ өнөөдрийн бидний санал зөвлөлтөд байгаа янз бүрийн байр суурь илэрхийлж байгаа энэ асуудлууд их тодорхой болох юм байлээ. Тэгэхээр мөнхөрлөл гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг гараад ажиллаж байгаа цэцийн тухай, цэцээр маргаан шийдвэрлэх журмын тухай хуулиуд энэ хуулиудаа яарвчлан гаргаад энэ зохицуултуудаа их нарийн болгочвол тохиолвол одоо биднээс олон жилийн түүхтэй энэ хууль эрх зүйт төрн тогтворцсон энэ улсуудын сайн жишгүүдээс аваад хуулиндаа зохицуултууд хийжүүл дараа дараа нь өнөөдрийнх шиг юм маргаан гараад байхгүйгээр асуудлыг шийдэж болох, улс төржилгүйгээр шийдэж болох юм.